Монголын баримт шалгах төв. Комикс үзүүлж байна. 8-р бүлэг. Цахим зэлдэн 2 дугаар анги. Хусдаг суглаа. Энэхүү комикийг бодит явдлаас сэдвүүлэн бүтээсэн бөгөөд гарч буй дүрүүд нь хиймэл оюун ухааны тусламжтай бүтээгдсэн зохиомжлол болно. Хэрэв бодит хүнтэй ижил төстэй байдал ажиглагдвал энэ нь цэвэр санамсаргүй тохиолдол юм. Гамба Facebook үзэж байгаад хусдаг суглаа гэх live тай тааралджээ. 57 сая 852 мянга төгрөг бодсон байна. Баяр хүргэе. Screenshot хийгээд чат Хүү, энэ хүмүүс чинь 200 мянгаар ороод 57 саяыг хожоод байна штэ. Яаж ордог юм бол? За байзаа. Дансанд яг 200 мянга байдаг. За, яад юм бэ ер нь? Яндава үзнэ, чат бичээд хий. Багц хоёрыг авнаа. За, шилжүүлсэн шүү, админа. За, ёндоо ёндоо. Хусаад байгаарэ. 10 сая, 20 сая, 50 сая. Йоо, 132 сая төгрөг. Багц хоёрыг авсан гамбаа байна. 132 сая төгрөг хожлоо. Энэ миний данс шүү. Та 100 сая төгрөгөөс дээш хоцсон болохоор 10%-ийн урьдчилгаа шилжүүлээд мөнгө авна шүү. Юу яриад байгаа юм бэ? Хожлын 132-оос хасаад хийчээч. Болтгүй юм ааха. Манай дүрмэн тийм. Ахад нь 13 сая төгрөг байхгүй шүү дээ. Тэгээд яах юм? Та 10%-аа шилжүүлчихэд мөнгө аваарай. За, би мөнгө олоод хий. Байна уу, анда? Өө, Гамба найз. Ямар сонин хүн бэ? Сайн уу? Сайн сайн. Анддаа 13 сая төгрөг төр шилжүүлээд өгөөч. Анд нь цагийн дараа 15 сая болгоод явуулъя. 13 сая? Юу л хийх гээд байна да, Гамба минь? Мань бурзайсан. За, гяз шилжүүлчих. Цагийн дараа бат бат. За, яаралтай юм бол мань компани материал авах мөнгнөөс явуулъя. За, дансаа хийсэн дээ шүү, анда. За, админ, 13 саяыг хийцэн шүү. Байна уу? Мөнгө яасан бэ? Байна уу? Хөөш, луйрч та. Цагдаад мэдэгдлээ шүү. Байна уу, анда? Нөгөө мөнгө яасан бэ? Материал захиалах гээд байна. Хурдан шилжүүлээдэх. Гамба 200 мянга ч үгүй, 132 сая ч үгүй, бүр өрөнд ороод дуусчээ. Гамба завлангийн хохирогч болохоос сэргийлж яах ёстой байсан бэ? Сэтгэл хөдлөл шундтаа хөдлөгдөхгүй байх. Page ийн ил тод байдлыг байн шалгаж авах. Заллангийн page үүд ихэвчлэн цөөн дагагчтай. Үүсээд удаагүй. Дадны усаас удирдахтай байдаг. Суглаа явуулж буй page нь тусгай зөвшөөрөлтэй албан ёсны байгууллага эсэхийг шалгаж байх. Монгол улсад эд мөнгөний хонжирт суглаа явуулах тусгай зөвшөөрөлтэй 18 байгууллага байдаг. Заллагчид яг одоо урьдчилгаа 10% хийхгүй бол мөнгө авч чадахгүй шүү хэмээн айлгаж, сэтгэл хөдлөл дээр дөрөөлөн залилдаг. Энд та альва суглаа хонжирт таавагт оролцохдоо www.license.mn цахим хуудас руу орж тусгай зөвшөөрөлтэй эсэхийг нь шалгаж байхыг зөвлөе. Та манай комикийг бусдад түгээж, өөрийн болон ойр дотны хүний цахим зэлэнгээс хамгаалаарай. Энэхүү комикийг OpenArt AI, Canva AI, Цэцэн AI, CapCut AI нарын тусламжтайгаар бүтээв.